Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн 10 дугаар ангийн үндэсний бичгийн хичээлээр яз зуур үндэсний бүтцийг ажиглаж дүрмийг тайлбарлах гэсэн сэдвийн хүрээнд ярилцболно. Хичээл эхлэхийн өмнө сурах бичгийн 46 дугаар талаа нэгээрээ мөн үзэг дэвтрээ бэлдээрэй. За хүүхдүүдээ сурах бичгийн 46 дугаар талын улсын юм далбаа шүлгийг хамтдаа амсцгаая. Улсын юм далбаа. Улсын далбаа Улаан хөх улаан эрх чөлөөний минь давхар их баяр их орондоо хайртай санаа дархан мөнхийн тэмдэг ширүүн их тэмцэлд шилдэг сайчуулын асгаруулсан ариухан цусаар амьдулсан алтан соёмт минь өвгд дээдсийн минь өнөд төссөн эрх чөлөөний маань эрхэмсэг бэлэх тэмдэг ард Монголын минь агуу сайхан нутагт алтан одон мэт хэрэггүй ариуна мандан гэлээ улсын маань далбаа улаан хөх улаан Эрх чөлөөний маань давхар их баяр эх орондоо хайртай санаа дархан мөнхийн тэмдэг. За хүүхдүүд шүлгийг хамтдаа уншлаа. За багш нь шүлгийн зарим үгсийг өрөнгөөр тэмдэглэсэн байна. За шин ширүүн гэдэг үгийг ширүүгүн гэж бичиж байна. Энэ үгсийг нүдлэн тогтоож авах шаардлагатай байдаг. Хэрвээ бид нар ширүүн гэдэг үгийг ширүүгүн гэж бичдэг юм а гэж нүдлэн тогтоохгүй бол ширээ гүнж гэдэг юм уу? Иймэрхүү зөв тогтлоор бичигдэх гээд байдаг учраас Монгол бичигт ер нь аливаа үгсийг нүдлэн тогтоох шаардлагатай байдгийг анзаарах хэрэгтэй. За тэмцэл гэдэг үгийг тэмээ цэл гэж бичсэн байна. Эмийн дараа ээтэ бичсэн байна. А ихэвчлэн бид нар кирилл бичээс Монгол бичигт буулгахдаа тэмцэл гэдэг үгийг шууд тэмцэл буюу эмийн дараа ээгүй бичих гэдэг юм тохиолдол байдаг учраас эндгэр үгсийг ажиглаж тэмдэглэж авах нь чухал юм а. За мөн цус гэдэг үгийг Монгол бичгээр чесуу гэж бичсэн байна. Ер нь Монгол хэлэнд шингэн зүйлсийг гол төлөв эс үсгээр төгсгөн бичдэг нэг иймэрхүү зүйл ажиглагддаг аа. За үүнийг чесуу гэдэг үгтэй ойролцоо одоо шингэн зүйлийг Монгол бичгт эсээр төгсгөн бичдэг аа гэхдээ эс нь болохоор суусуу төгсгөл болж Монгол бичгт бичигддэг ээ. Цус за ус нус гэдгийг Монгол бичгээр нисуу. За нулимс гэдгийг нэлбуу суу гэж бичсэн байна. Цас гэдгийг монгол бичгээр цаасуу. Цас гэдгийг цаа язгуур маань цагаан гэдэг үгийн цаа язгуурынд явж байна. Суу гэдэг мань болохоор шингэн зүйлийг илтгэж байгаа бүтээвэр юм аа. За хөлс гэдгийг хөөлөө суу гэж бичсэн байна. Жүс гэдгийг чигүү суу. Шүүс гэдгийг шигүү суу гэж бичсэн байна. За мөн нэг сонирхолтой зүйл монгол бичигт ажиглагддаг. Монголчууд модны нэрсийг гол төлөв эс үсгээр төгсгөн бичдэг иймэрхүү зүй тогтол байдаг. Эдгээр эсээр төгссөн үгсийг монгол бичгээр суусуу төгсгөлөөр бичиж байгаа иймэрхүү зүйл ажиглагддаг. За жишээ нь модны нэр бургас гэдэг үгийг бургаасуу гэж бичсэн байна. Монс гэвэл монуусуу, улиас гэвэл улиасуу, царс гэвэл цаарасуу. Нарс гэвэл наарасуу, хайлас гэвэл хайласуу, шинэс гэвэл шинэсүү, шилмүс гэвэл шилмүүсүү, хос гэвэл хуусуу. За үүнээс ажиглаж үзэх юм бол ер нь шингэн зүйлийг суусууд төгсгөлөөр гол төлөв бичдэг, мөн модны нэрс мань өөрөө мөн суусууд төгсгөлтэй байх нэ. Ер нь мод ургамал ургахад бол ус бол амин чухал зүйл. Харин усны балансыг барьдаг зүйл бол мод юм. Тийм учраас энэ ямар нэгэн зүйлээр биеинтэй холбоотой шинжийг харуулж энхүү монгол бичгийн тогтолцоог гаргаж ингэж тэмдэглэсэн байх нэ. Монгол бичиг маань өөрөө дотоод энэ бичих зөв тогтол нь гайхамшигтай зүйл олон байдаг аа. За багш нь шүлэг дотор зарим үгсийг ногоонгөр тэмдэглэсэн байна. За жишээ нь хөх гэдэг үг байна. Мөн их гэдэг үг байна. За мөн мөнх гэдэг үг байна. За мөн бэлэг гэдэг эдгээр үгсийг оноор тэмдэглэсэн байна. За мөн хэр мөн гил гэдэг үгсийг нөгөөнгөр тэмдэглэсэн байна. За эдгээр үгс маань монгол бичигт дүр салган бичигддэг үг юм аа. Монгол бичиг маань өөрийн хэлбрээрээ тухайн үгийн утгыг илэрхийлж байдаг ийм гайхалтай зүйл монгол бичигт байдаг аа. За жишээ нь өнгөний хөх гэдгийг монгол бичгээр хөөхэй гэж утсан байна. Харин хөхтөлөн буюу хөх гэдгийг хөөхүү гэж утсан байна. Харин хөхтөлөн гэдгээс хөхөх гэдэг үйл үг маань үссэн учраас мөн хөх гэдэг үгтэй адилхан хөөхүү гэж бичдэг ээ.
За их орон буюу их хүн за ээж гэдэг утгатай их гэдгийг болохоор эхэ гэж үтсэн байна. За их адаг буюу гол их гэдгийг эхи юмны эхлэл гэдэг санааг илтгэчихвэл эхи. За харин их хүн их орон гэж чих юм бол эхэ гэж. Тэгэхээр монголчууд их хүн буюу ээж их орон гэдэг зүйлээр адилтгаж үзэж адилхан хэлбэрээр бичсэн байна. За мөнх гэдэг үг монгол бичгээр мөнх мөнхэ. Харин мөнгө гэдэг үгийг мөнггүй гэж ийхүү бичиж дүрсээр утга ялгаж бичиж байгаа хүмүүс ээ. Нүдлэн тогтоож тэмдэгтэй тэмдэглэж авах нь чухал юм аа. За бэлэг тэмдэг гэдгийг бэлгээ гэж бичиж. За бэлэг дурсгал гэвэл бэлэг. Бэлэг оюун гэвэл монгол бичгээр бэлэг гэж бичиж байгааг хэдүүлээ тэмдэгтэй тэмдэглэж авцгаая. За хэр буртаг гэдэг үг маань өөрөө монгол бичгэлнээ уламжлалт бичгдэг үг буюу өрмс бичигддэг үг юм аа. Хэр гэдгийг хэр гэж бичиж байна. А хэр хэмжээ гэдгийг хири монгол бичгээр хири. Харин хэр гэдэг хорхойг бол хэр буюу байгаль хэлбэрээр бичиж байна. За мөн гилээ хийлээ гэдэг үгийг хэрхэн бичиж байгааг ажиглаараа хүмүүдээ. Гилээ гэдгийг гол төлөв монгол бичигт уртыг тэмдэглэхдээ ЭИ гэсэн бүтцээр гол төлөв тэмдэглэдэг. Гэтэл зарим тохиолдолд богноор бичээд уртаар дуудах тохиолдлыг хийлээ гэдэг үгэн дээр ингэж тэмдэглэж бичсэн байна. Хийлээ гэдгийг богноор бичээд бид бүхэн уртаар дуудна. Харин гийлээ гэдэг нь болохоор монгол бичгийн ерөнхий зүйл төгтлийн дагуу бичгдсэн юм байна. За багш нь шүлгийн дотроос хоёр үгэн дээрх бүтээврийг онцолж улаангөр тэмдэглэсэн байна. За хаан шүлгийн за өнөд гэдэг үгийн өөний дэ гэж цаг хугацаа илэрхийлсэн эдгээр үгсийн төгсгэлийг хэрхэн бичигдэж байгааг хүмүүстээ ажиглаад тэмдэгтэй тэмдэглэж чадцгаая. За өнөд за ашад мөнхөд үрд хизээд үргэлжээд цаг ямагт гэж эдгээр цаг хугацаа илэрхийлсэн үгсийг монгол бичгийн төгсгэлийг хараад ийхүү бичнэ гэдгийг ажиглаад тэмдэгтэй тэмдэглэж авцгаая. За мөн багш нь бүтээвэр дотор эрхэмсэг гэдэг үгийг өнгөөр тодруулсан байгаа. Эрхэм гэдэг үгэн дээр эмсэг гэсэн бүтээврийг залгахад хэлний хэмнэлтийн зарчмын дагуу хоёр юм давхцаж орсон учраас аль нэг юм нь хэлхүн явцад хэмнэгдсэн байгаа. Эрхэм гэдэг дээр эмсэг гэдгийг залгахад хоёр юм давхцаж ороод нэг юм нь хэлний хэмнэлийн хэлхүү явцад хэмнэгдэж ингэж бичигддэг. Монгол хэлэнд бол хэмнэлтийн зарчим гэж байдаг. За, жишээ нь хэмсэг гэдэг их гэдэг дээр хэмсэг бүтээврийг залгаж ихэмсүг гэж ингэж үчиж байна. Гой гэдэг дээр хэмсэг бүтээврийг залгаж гоймсэг. Элэг гэдэг юм дээр хэмсэг бүтээврийг залгаж хэмсэг, хөнгөмсэг. Гол төлөв нэр өгөнд эмсэг бүтээврийг залгана. Энэ дотроо тэмдэг нэрэнд ихэнхтэй залгагдчих буйг анзаарах хэрэгтэй. За мөн үнтэй адилхан бичигдэх магадaltaй үгсийг бүшин доор нь оруулсан байна. Мах гэдэг үгэнд саг бүтээврийг залгасан байна. Цай гэдэг үгэнд саг бүтээврийг залгасан байна. Найр гэдэг үгэнд найрсаг, гэр гэдэг үгэнд гэрсэг. За хүмүүс эдгээр бүтээврийг ажиглаж хамтдаа харцгаая. Нэг нь имсүг, имсүг гэдэг бүтээр байна. Нэг нь болохоор саг сэг гэсэн бүтээр байгааг ажиглах хэрэгтэй. Ер нь монгол бичгээр зөв бичгийн тулд бид бүхэн тухайн үеийн язгуурыг нүдлэн тогтоогоос гадна бүтээрүүдийг хэрхэн монгол бичигт буулгаж бичиж байна вэ? Ямар үгэнд хэрхэн яаж залгаж байна вэ гэдгийг анзаарч харах хэрэгтэй байдаг. За багш нь энэ ч шүлгийн шүлэг дотроос чөлөөний гэдэг үгийг өөр өнгөөр онцлон тэмдэглэжээ. За чөлөө гэдэг үгийн чи гэсэн үйтэй нь холбогдох монгол бичгийн нэгэн зүй тогтлыг багш нь энэ тайлбарлая. Монгол хэлэнд чэ ишийн дараа эгэс бусад их шиг тохиовол тэргүүн үе их төлөв жи чи шигэр бичигддэг нэг ийм зүй тогтол монгол бичигт ажиглагддаг. Багш нь юу хэлээд өгнө гэхээр одоо жишээ нь шавар гэдэг хэлэхэд ши болоо тэргүүн үе их шиг нь дараагийн үедээ дуудагдаж хэлэх ийм зүй тохиолдол монгол бичгийн хэлэнд ажиглагддаг. Шавар гэвэл ши бар, жавар гэвэл чи бар, чанар гэвэл чи нар гэж гих мэтчлэн нэг юм ерөнхий нэг монгол бичгийн нэг юм зөө тогтол байдаг.
За бүгс нэг ч жишээ болгож авсан байна. А дээр J-ийн дараа А үсэг ороод тэгээд жам гэдэг үг бүгсэн самбар дээр жишээ болгож авсан байна. Жам гэдэг үг монголчоор жим а. J-ийн дараа орсон А маань дараагийн үедээ шидэгдээд тэргүй үеийн J маань чи хэлбэрээр бичигдээд жим а. А тэгээд чанар гэдэг үгнэр чи нар. Шавар гэдэг үгнэр чи бар. За мэдээж ий бол тодорхой байдаг. Жирэм чимэг шилэв. За жолоо гэдэг үгнэр чи луу гу. Чон гэдэг үгнэр чи ну а. Шороо гэдэг үгийг чи руй. За журам гэдэг үгийг чи рум. Чухал гэдэг үгийг чи хуула. Шудраг гэдэг үгийг чи дуур гу. Чөтөө гэдэг үгийг чи түгэ. Чөлөө гэдэг үгийг чи лүгэ. Ширмэс гэдэг үгийг шир бүсү. Чи гүсү шүлэг гэж. Ингээд жичи шин дараа эс бусад их шиг тохиолдвол тэргүйн чи хэлбэртэй болоод тэргүйн их шиг дараагийн үе рүүгээ ингэж шилжиж хилэгдэх бичигдэх зөв тогтол монгол бичгийн хэлэнд ингэж байдгийг хүүхдүүдэд анхаарах хэрэгтэй байна нэ. За. За мөн анхаарах зүйл байдаг аа. Тэргүйн үед тэргүйн үед чи иш тохиолдсон ч гэсэн удаах үед нь мөн чи иш ингэж байгаа үед болохоор тэргүй үеийн их шиг нь болохоор и болох биш. Яг байгаа хэлбрээрээ буюу чи шигээр босон. Яг байгаа хэлбрээрээ бичигдэх нэг юм зөв тогтол байдаг аа. Жишээ нь шаржигийн аа, чалчи хуу, жонжи хуу, жонш, шалчигаар гэж. Тэргүй үед хэдий чи тохиолдож байгаа боловч бүгдөө уг нь чи шигс хэлбрээр бичигдэн гэж уг нь бодож байгаа. А гэтэл удаах үед нь чи тохиолдох юм бол тэргүй үеийн их шигнийг байгаль хэлбэрээр бичигдэнэ гэдгийг бид нэр анхаарах хэрэгтэй байна нэ. За багш нь энэ ч жишээ болгож авсан байна. Кирилл бичгийн хэлнэ бид нэр чото бичээд монгол бичгийн хэлнэ чигээр бичигддэг үгсийн жишээг багш нь ч үсгэнээр харуулж байна. За жишээ нь чономбар гэдэг амтан махна чиномбар гэж. Чонгон гэдэг өрөмөл байна. Чинууган гэж. Чон гэдгийг монгол бичгээр чинуа. За чухал гэдгийг чи хуула. Шулуу гэдгийг чила гу. За чөдөр гэдгийг чи дүр. Чөлөө гэдгийг за чөлөө гэдэг үг маань бидний шүлэг дотор гарч байсан үг байна. Чилүүгэ чөмг гэдгийг чи мүгэ. Чтгэр гэв чи төр гэж. Бид бүхэн монгол бичгийн энхүү зөв тогтлын дагуу зарим үгсийг бол алдаагүй зөв бичих боломжтой байдаг. Ерөнхийдөө бол монгол бичиг ер нь зөв тогтлын дагуу бичигдгээс гадна язгуур дагуурыг чийжлээд тэдгэрийг холбогшгийн дагуу хэрхэн бичих вэ гэдгээс тухай үгийг кириллээс монгол бичиг чөлөөтэй болох боломжтой байдаг. За хүмүүдээ багшийнхан ярьсан энэхүү дүрмийг нэгэн тогтоож авсан бол үгсийг үндэсний бичигт хамтдаа болгоцгаая. Багшийнхан ярьсан саяны зөв тогтлын дагуу эдгээр үгсийг үндэсний бичигт хамтдаа буулгацгаая. За жишээ нь жалга гэдэг үг жалга. Гэтэл тэргүйн чан чи хэлбэртэй болоо тэргүйн гисгэн дараагийн үедээ ингэхөө хилэгдэж бичигдэнэ гэдгийг бид хүн анзаарах хэрэгтэй. Мөн за багш нь өмнөх хичээл дээр ярьжсэн. Монгол хэлэнд үгийн бүтцэд энэ гээ нийлц үүссэн тохиолдолд за энэ нь ихэнхлэг болно. За г-ийн өмнө энэ үсэг тохиолдох юм бол энэ нь ихэнхлэг болно. Х-ийн өмнө энэ үсэг тохиолдвол энэ нь инхлэг болдог. Ш-ийн өмнө мөн энэ үсэг тохиолдвол энэ нь инхлэг болдог. Эний өмнө г үсэг тохиолдвол г нь ихэнхлэг болдог. Зүү тогтлыг багш нь өмнөх хичээл дээр ярьч уссан. Эдгээр бас мөн зүү тогтлыг бодоод эдгээр үгсийг үндэсний бичигт болгаарай. За хүүхдүүдээ та тэмдэгтээ бичсэн бол багш нь хэрхэн бичих вэ гэснийг самбар дээр бичээ. Та бүхэн бичсэн тэгээ тулгаж хараарай. За жишээ нь жалга гэдэг үгийг чи гэдэг тэргүй үеэр бичигдээд чила га гэж бичих вэжээ. Чилага. Чанг гэдэг үгийг мэдээж чи гэдэг тэргүй үеийг аваад чинг га гэж бичнэ. За хүүхдүүдээ чанг гэдэг үгийг бичихдээ г-ийн өмнө энэ орсон учраас энэ үсэг маань ихэнхлэг болж бичигдэнэ гэдгийг бид бүхэн анзаарах хэрэгтэй. За дараагийн үг маань журам гэдэг үгийг чи рум.
За шунх гэдэг үгийг шунх шингхүү гэж. За мөн хээгийн өмнө энэ үсэг орсон учраас энэ үсэг маань монгол бичгтээ ихэнхлэг болж бичигдэж байгааг анзаарах хэрэгтэй. За жаргал гэдэг үгийг жиргал харин шунал гэдэг үгийг шинул. За мөн чанх гэдэг үгийг чингха. Жавар гэдэг үгийг чибар. Шулуун гэдэг үгийг шилуугун. Жар гэдэг тоог чира гэж. За хүүхдүүдээ багшны эдгээр үгсийг ийхүү монгол бичигт болгож бүтсэн байна. Ер нь ихэнх үгсийг ийхүү кириллээс монгол бичигт зүүд тогтлын дагуу бичиж болдог байх нэ. За хүүхдүүдээ гэрийн даалгаварт сурах бичгийнхээ 47 дугаар талын 2 цагаан өгүүлэлхийг кирилл бичигт буулгараа. Мөн талын 117, 118, 119 дугаар дасгалыг ажиллаарай. Өнөөдрийн хичээлд анхаарал хандуулсанд баярлалаа.